За тэгэхээр өнөөдөр энэ парламентод өнөөр олон туршилттай хуульчид одоо Монголд бол нэр хүндтэй хуульчид олон байгаа л да. Одоо Нямдар дарга байна, Лүндэ Жансан дарга байна, Мөнх Оргөл одоо энэ олон хүн байгаа. Зарим нь одоо байгаагийн дурдж. Тэгэхээр та бүхэн энэ өнөөдөр гаргаж байгаа энэ шийдвэр дээр үнэхээр нэг олон талаас нь эргэцүүл бодорой. Энэ бол үнэхээр Монголын хууль эрх зүйн түүхийг бичиж байгаа юм шийдвэр боллоо шүү. Өөрөөр хэлбэл Монголд өнөөдөр хууль яг хүчин төгөлдөр болсон өдөр нь болохоос нааш Монголд ямар ч хууль батлагдсан тодорхойгүй. Хүчин төгөл хууль гэж үзэгдэхгүй. Нөгөөдөр хэрэгжчихж байгаа хуулийг хүртэл одоо энэ хуулийг хэрэгжүүлэх болцоогүй гэдэг хэрэгжүүлэх ёстой байгууллагууд нь бичигчээд тэр хуулийг хүчингүй болгуулж байна. Ерөөсө их хурл бүрэлдэхүүн солигдлоо гэд батлагдаад одоо зөвхөн сүүлийн нэг формальны ёсчлох шатн дээр нь их хурл одоо шийдвэр гаргаад энэ дараагийн асуудал энэ хуулиудыг буцаа засгийн газарт буцаа суугаа гэж байна. Гарцсан хууль шүү дээ. Ийм нөхцөл рүү очно гэдэг бол өнөөдөр Монгол улсад хууль дээдлэх, хуулийн засагчдын тухай цаашдаа ярих асуудал байхгүй. Яг энэ өдөр цэг тавьж байгаа шүү. Ерөөсөө хууль гэдэг чинь болов үнэхээр зүгээр ёстой волонтер асуудал болж байгаа. Хин ч хизээч ямар ч хуулийг хүчин төгөлдөр болох өдөр нь болоод эхлээгүй бол Монгол улсад өнөөдөр хууль байхгүй. Хин ч ямар ч хуулийг хойшлуулах, хүчингү болгох энэ асуудлыг өөрт нь таадахгүй. Энэ хуулийн дотор мэдж байгаа. Бид энэ дотор үнэхээр маш их маргасан. Ямар ямар хүнд яриа хэлцүүд болсон тийм. Үнэхээр энэ чинь зарим үедээ бол адл явд кино шиг юмнууд болсон шүү дээ. За яг хөө энэ дотор бол үнэхээр хуулийн байгууллагууд дээр яг хоёр хуваагдчихад байгаа. Энэ шинжлэлийг зөвшөөрч байгаа шинэ үеийнхэн байгаа, энэ шинжлэлийг хэрэгжүүлж одоо юу гэдгийг тэтгэл гарах насан төгсөөд одоо өөрчлөлт хэрэггүй байдаг юм уу? Янз бүрийн шалтгааны хүмүүс байдаг байх. Эсвэл ерөөсөө үзэл бодлын хувьд энэ одоо хуулийн тогтолцоог эсвэгүүлж байгаа хүмүүс бол байдгийн. Та бид маш сайн санаж байгаа. Одоо шинэ хамгийн их одоо энэ хууль хизээ гацсан гэхлээр яг овоо ингэж явж ирсэна. За барьж хорчоод гүйсгэж ажиллаа явуулаад хүний хэргийг нотолно гэдэг. Энэ одоо жинхэнэ нөгөө хуучин одоо Вишинский арга гэдэг арга чинь явж байгаа шүү. Түүнийг нэг матас өгөөл тэр нь худлаа матас шоронд хийгээл хорч залхааж агаад ямар нэгэн хэрэг тулгадаг, хүлээлгдэг эсвэл тэрийг одоо янз бүрийн байдлаар одоо дараа нь хэргийг нотолдог. Энийний байршлыг энэ шинэ хуулийн тогтолцоогоор өөрчлөсөн. Энэ дээр бол хуулийн маш олон байгууллага дургуутсан. Том том мэдлүүд ирсэн. Энийг бол эргэж их хурл дээр хэлцээд за тэрийн шинэ хуулийн байгууллагууд тэр эрхийг буцаад өгөө. Тэгжиж энэ хуулийг явуулъя гэдэгт зөвшөлдсөн. Гэхдээ сүүлийн шатн дээр яг батлах дээр таван хэрэг дээр зөвхөн ийм болцоог нь олгоё. А бусдын нь бол одоо энэ болцоог хязгаарлая. Хүний эрх тал дээр шийдвэр гаргая гэдэг банк орондоо шийдсэн. Чуулгандаа шийдсэн. Тэрнээс хойш энэ хууль дахиад гацсан. Тэгээ гацаж ёсчлохгүй явсаар байгаад ингээд сүүлдээ үндсэндээ бол энэ замаар бол орсон л. Гэхдээ энэ бол үнэхээр Монгол улсын хувьд бол энэ бүхэл бүтэн энэ тогтолцоо энэ олон хууль бол зүгээр бямцах сайдын яриад байгаа тэр нэг хідэн шорон нэмж барих хідэн гав авч амжихгүй учраас 40,000 зэрэг гэдэгт 40,000-аас дайх чинь байхгүй. Угаасаа эн чинь бол тэр хариуцсан бүх байгууллагууд нь 9 сарын дотор сургалтаа бэлтжчихсэн. Тэгээд хуулийн албан ёсчлол бол магаш нь хідэн журмаа бүгд төснө гарцсан байгаа. Ажлын хэсгээ хэлсэн шүү. Магаш нь батлаад ингээд явчихлаа. Энэ бүх юм бол зүгээр шалтак. А зүгээр энэ том одоо арчилсан хувьсгалтаа дүүх энэ том үйл явдал дээр ухралт хийх ийм нөхцөл рүү очиж байгаа гэдэг чинь бол худлаа биш шүү дээ. Энэ л одоо үнэхээр монголчууд бидний хувьд бол маш их харамсалтай зүйл болох гээд байгаа. Даа бид мэднэ шүү дээ. Одоо төрийн албаны хувь, цэргийн албаны тухай хувь биш. Төрийн албаа хаагчиг, цэргийн албаа хаагчиг орон сууцаар хангана гэд. Хаана байгаа тэгээ орон сууцаар хангацсан. Хуулийн хүчингү болох үгөө хүчингү болохгүй байжиг. Ингээ ээлж дараатаа орон сууцаар хангаа явах юм гээд. Угаасаа л хуульчин өөр амьдрал дээр ингээ бодтой хэрэгжил явдаг шүү. Өнөөдөр заавал одоо тэр шүүгэн шийдвэр гүйцэтгэх шиг ярьж байгаа шиг нэг том ордон шиг том шорон бариад энэний дараа энэ хууль хэрэгжнэ гэдэг асууд байхгүй шүү. Одоо өнөөдөр хүртэл та нар хүнийг бариад хориод бүхэл нөхцөл болцоонд байж байгаа шүү. Энэ бүгдээ зөвцөөд уйлдаад энэ хуулийг хэрэгжүүлээд явах хэрэгтэй. Тэгээ электрон гав нь одоо байхгүй байгаа юм бол тэрийг нэг жоохон хугацаа аваад энэ бүх асуудлуудаа бол хэрвээ энэ 9 сард судалж амжаагүй бол ингээ цаашаа шийдээд явах. Тэгээд 90 тэрүүн гэдэг нэг том мөнгө гаргаад айлгаад байдаг. Гэхдээ 90 тэрүүн чинь энэ олон одоо хүний эрх ашигыг одоо хангах, хүний эрхийг дээдлэх Монгол улсыг энэ нэгцэн шинчилтийг хэрэгжүүлэхэд ер нь тийм их мөнгө. Зүгээр нэг албан тушаалтны буруу шийдвэрээс болж хаан ресурс бид нар дөнгөж сайхан одоо 140 тэрүүн төгрөгийг зүгээр өгсөн шүү дээ. Зүгээр нэг албан тушаалтны гарын үсгээс болж 140 тэрүүн төгрөг. Тэгэхэд хин ч гасдахгүй байгаа байхгүй. А өнөөдөр болохоор энэ том шинжилгээд 90 тэрүүн төгрөг гэдэг өсгсөн тоол доо. Гэхдээ тэрэн дээр үгүй сүуд болж байна. Энэ 30-40 сая доллар ер нь Монгол улсад одоо энэгээр дутаад баларж байгаа юм гэнэ. Энэ үгээ бодооч ээ, бямцаг сайдаа. Таны хэлмэгдэл эхэллээ шүү.